Шидэд цагийг зогсоох шинэ жилийн урамшуулал худалдаа BSB-д хэллээ. Та BSB-сгийн онлайн дэлгүүрээр зочлон төрөл бүрийн электрон бараа, компьютер, гар утас, гэрийн болон офис тавилга зэрэгээс захиалан аваад цагийг зогсоох суулганд оролцсон олон олон билгийг хожоорой. Та захиал бид хүргэж өгье. Шидэд цагийг зогсоох шинэ жилийн урамшуулал худалдаа зөвхөн BSB-д.